Шүүгчийн сургалтын шинэ цахим системийг хэрэглээнд нэвтрүүллээ. Шүүхийн сургалт судалгаа мэдээллийн академи шүүгчийн сургалтын цахим платформыг шинэчлэн сайжруулж 2025 оны 3 дугаар сарын 10-ны өдрөөс эхлэн хэрэглээнд нэвтрүүлж эхэллээ. Шинээр хөгжүүлсэн энэхүү систем нь орон зай, цаг хугацаанаас үл хамааран суралцах боломжийг шүүгчдэд олгоод зогсохгүй, чиглүүлэгч багштай харилцан ярилцах, багаар ажиллан хэлэлцүүлэг өрнүүлэх зэрэг давуу талуудыг багтааснаараа ач холбогдолтой төдийгүй шүүхийн судалгааны төвөөс эмхтгэсэн судалгааны бүтээл, ном гарын авлагатай танилцах боломжийг бүрдүүлснээрээ онцлогтой юм. Мөн шүүгчид өмнөх оны хичээлийг нээлттэй үзэж суралцахаас гадна цаг үеийн мэдээллийг тухай бүр нь хүлээн авч хоорондоо болоод шүүхийн сургалтын төвтэй шууд харилцах боломжийг бүрдүүллээ. Шүүхийн академи цаашид системийг улам боловсронгуй болгож илүү олон сургалтыг цахим хэлбэрээр зохион байгуулахаар төлөвлөж байгаа бөгөөд бидний хөгжүүлсэн энэхүү цахим систем нь шүүгч танд өөрийгөө хөгжүүлэх, сорих, тасралтгүй суралцах зэргээр илүү их боломжийг нээж амжилтаа ахиулахад туслана гэдэгт итгэлтэй байна. Та бүхэн доорх холбоосоор дамжин системд нэвтрэнэ.